2012 оны 8 дугаар сард Герман улсын Кронос компанитай цагийн 18 мянган лонх халуун савлгаатай шугамын тоног төхөөрөмж худалдан авах гэрээг хийснээр энэхүү үйлдвэрийн ажил эхэлсэн юм. Тийм ээ. Vitafit компани Монголд олон зүйл дээр анхдагч нь байсаар ирсэн. Энэ удаа ч гэсэн дэлхийн шилдэг шийдэл дэвшлийг анхлан Монголдоо нэвтрүүллээ. Монгол брэнд нэвтрүүлэг үндэсний шилдэг үйлдвэр Vitafit компанийн шинэ үйлдвэрийг дурандлаа. За, манай Vitafit компани 1997 оноос хойш одоо Монголын ундаа шүүсний зах зээлд тэргүүлэгч компаниудын нэг болон үйл ажиллагаа явуулсаар ирсэн. А бид хэрэглэгчдэд байнга шинэ бүтээгдэхүүнийг санал болгосоор ирсэн. Энэхүү шинэ бүтээгдэхүүнийг санал болгоход техник технологийн шинэчлэлт салшгүй уялдаа холбоотой байдаг. А манайх жил болгон үйлдвэрлэлүүдэд өргөтгөх шинэ техник технологи нэвтрүүлж байсан. Нэг одоо энэ жилд хамгийн сүүлийн үеийн техник технологи нэвтрүүлж байгаа нь бид нар Герман улсын Кронос компанийн тоног төхөөрөмжөөр тоногдсон шинэ үйлдвэрийг Германы менежменттэй хамтарч ашиглалтанд оруулаад байна. Vitafit компани түнш Кронос компани нь дэлхийн шингэн бүтээгдэхүүн савлах тоног төхөөрөмж үйлдвэрлэгчдийн дунд хэдийн олонний танилуулсан тэргүүлэгч компанийн нэг юм. Энэхүү үйлдвэр нь сав хэвлэх, савлах, дамжлах, хөргөлт, ариутгал, багцлах, шошголох, найрлага бэлтгэх гэсэн үндсэн хэсгүүдээс гадна хөргөлт, хийн хангамж, ус бэлтгэх хэсэг, цахилгаан хангамжийн дэд өртөө, барилга байгууламж, ариутгах, татуурга, агааржуулалт зэрэг бие даасан томоохон бүлэг ажлуудын нэгдлээс бүрддэг юм. Бид нар энэ үйлдвэрийг энэ оны 2 дугаар улиралд ашиглалтанд оруулсан бөгөөд одоо хэрэглэгчдийн одоо хэрэглэж дадсан сайн мэдэх мульти болон гоё брендийн одоо жүүснүүдийг бид нар савлж байгаа. А манай шинэ үйлдвэр маань шинэ техник технологитойгоо уялдаад хэрэглэгчдэд шинэ бүтээгдэхүүн үйлдвэрлэж гаргах одоо нийлүүлэх тийм боломжийг бид нарт бий болгож өгч байгаа. Энийгээр давуу талтай юм. Бүтээгдэхүүний найрлага бэлтгэх явц нь компьютерт оруулсан жорын дагуу тодорхой програмчлалаар явагдах бөгөөд технологич ажилтан орцуудыг бэлтгэх хэсэгт ачаалж бүтээгдэхүүний жорын командыг өгснөөр тухайн систем нь орцуудыг тодорхой дарааллын дагуу холж цагт 16.5 тонн бэлэн найрлага бэлтгэх ухаалаг систем юм. Одоогор манай улсын хүнсний салбарт ийм хэмжээний хүчин чадал бүхий найрлага бэлтгэх бүрэн автомат систем хараахан нэвтрээгүй байсан бол одоо Vitafit компани анх удаа нэвтрүүлээд байгаа юм. Mein Name ist Karl-Heinz Börner. Намайг Карл Хайнц Борнер гэдэг. Би Герман улсын Кронос компанид ажилладаг. Одоо Улаанбаатар хотод Vitafit компани хэрэгжүүлж байгаа төслийг хариуцан ажиллаж байна. Mein Name ist Mario Weimann. Ich bin hier der Elektro. Намайг Марио Вайм гэдэг. Би бол цахилгааны инженер, мөн Кронос компанийн ажилтан. Өмнө Tiger Apu-гийн шугам дээр ажиллаж байсан. Одоо Vitafit-ийн төсөл дээр ажиллах болсондоо баяртай байна. Vitafit seine Vitafit hat sich entschieden. Vitafit их олон шалтгаанаар Кронос тоног төхөөрөмжийг авахар шийдвэр гаргасан. Үндсэндээ Кронос бол ундаа үйлдвэрлэл болон савлах тоног төхөөрөмжөөрөө дэлхийн том компаниудын нэг юм. Бид тоног төхөөрөмжийн тогтвортой ажиллагаанд баталгаа гаргаж чадна. Манай машин нь 1.5 литр савлгатай бүтээгдэхүүнийг цагт 18 мянган ширхгийг өндөр чанартай үйлдвэрлэх хүчин чадалтай. Үүнийг бид өөрийнхөө процесс техникээрээ баталгаажуулж чадна. Ja, mit höchster Qualität. Төхөөрөмж нь 8 төрлийн орц хадгалах нөөцийн ган сав, өндөр мэдрэмж бүхий цахилгаан соронзон, урсгал хэмжигч хэрэгслүүд, роторт шахуургууд, ухаалаг удирдлага бүхий хаалтуудаар бүрэн тоноглогдсон. Удирдах компьютерийн санамжийн санд 99 өөр төрлийн бүтээгдэхүүний жор багтаах боломжтой. Мөн үйлдвэрлэлийн тухайн хэсэгт явагдсан үйл явцын мэдээллийг санах ойгоос татан авах боломжтой гээд шинэ үйлдвэр бусадтай харьцуулшгүй юм. Бүтээгдэхүүний чанар, үйлдвэрийн тоног төхөөрөмж ажилчидтай салшгүй шууд хамааралтай. Өөрөөр хэлбэл энэхүү үйлдвэрээс гарах бүтээгдэхүүн ч мөн адил чанартай, баталгаатай, шинэлэг байна гэдгийг эдний хамт олон онцолж байгаа юм. Бүр автомат шугам гэдэг маань нэг ёсондоо хүний үйл ажиллагаанаас үйл ажиллагааг давхар одоо компьютер хянаад, энэ компьютер хянана гэдэг чинь нэг ёсондоо програм хангамж бүр нь одоо хүний анзаарах боломжгүй тийм алдааг байнгын илрүүлж нөгөө тэрийг засаж явах тийм тоноглогдсон учраас энд дээр санаа зоволтгүй байж байна. Чанарыг бол мэдээж нэг алхам илүү дээшлүүлсэн гэсэн үг л дээ. Шинэ техник технологи гэдэг нь хамгийн гол нь шинэ технологи маань уламжлалт бүтээгдэхүүнийг чанартай сайн хийх тийм боломжийг л бий болгож байгаагаар давуу талтай юм. Үүнээс гадна шинээр одоо шинэ амттай шинэ бүтээгдэхүүнийг бий болгох тийм боломжтой гэсэн үг. Үйлдвэрлэлийн явцын мэдээллийг систем дахин боловсруулах боломжтой бөгөөд жишээ нь алдааны анализ хийх, алдааг хайх, үйлдлийн мэдээллүүдийг дахин ачаалах байдлаар бүх системд анализ хийх боломжтой. Яг энэ сав үлээх машин болон процесс техникийн тоног төхөөрөмжинд байдаг. Чанар стандартыг найдвартай байлгахын тулд энэ бүхэн чухал үүрэгтэй. Дэлхийд танигдсан Герман улсын Кронос тоног төхөөрөмж нь бүрэн автоматжуулсан үйлдвэрлэх явцын тоон мэдээллийг удирдлагын дэлгэцнээс харах боломжтой бөгөөд алдаа доголдол гарах магадлал бага юм. За, манай компани цаг үргэлж Монголын зах зээлд ундаа шүлэг үйлдвэрлэгчдийн дунд техник технологийн хувьд үргэлж нэг алхмын өмнө явдаг. Энэ удаа ч гэсэн бид нар нэг алхмын өмнө шинэ үйлдвэр ашиглалтанд оруулж чадсандаа бид нар өөрсдөө бахархаж байна. Бид нар цаашдаа хэрэглэгчдэд ч гэсэн шинэ техник технологи нэвтрүүлж шинэ бүтээгдэхүүн гаргах болно гэж амлаж байна. Дэлхий дахинтай хөл нийлүүлэн алхаж эх орныхоо хөгжлийг нэг шатаар ахиулж чадсан Vitafit компанийн шинэ үйлдвэрийг Монгол брэнд нэвтрүүлэг танилцууллаа.